Гүнжи амдах маш гоё байгалийн үзэсгэлэнтэй модон доторх байрлаж байгаа house-ыг танд 100% Япон автомашинууд оролцуулан эсвэл байр оролцуулан бартер хийх нөхцлөөр санал болгож байна. За мөн мэдээж бэлэн мөнгөөр худалдаж авъя гэж байгаа хүмүүст үнийн дүнгээ бас сайхан ярилцаад худалдаалах боломжтой байж байгаа. За газрын гэрчлэгээ гарчихсан байж байгаа. За дээрээс нь өөртөө тоглоомын талбайтай 2-2 автомашины дулаан гаражтай буюу халаалттай гаражтай. За тэгээд битүү модон дунд байршилтай хотын төвөөс ердөө 16 км яваад ирэх бүрэн зутгамал 2019 онд байрсан. За void хэлбэртэй зохион байгуулалттай гадна талдаа террастай. За тогийн хувьд гэх юм бол 380 тогтой. За гүний 80 метрийн худагтай суруулдаг болон одоо шингэдэг байдлаар зохион байгуулалт хийсэн бохирын системтэй ийм house байна гэсэн. За энэ house-ыг сонирхож байгаа хүмүүс надтай холбогдоод house-ын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг аваарай.